Усны цог шуудуу дагаж бус айлуудыг нүүлгэн шилжүүлэх ажил хийх гэж байна. Энэ хүрээнд усанд автах эрсдэлтэй 180 айл газраа чиглүүлсэн. Жил бүр дунджаар 200 өрх шар ус болон үерийн усанд автдаг байршилд 70 барих ажлыг сонгон найрхан дүүрэгт эхлүүлэх юм байна. Манай сурвалжлагч иргэн сурвалж хэлж байна. Сүүлийн 10 жилийн хугацаанд голын сувг шуудуу дагсан ийм газруудад хөрсний ус багтсан. Иймээс иргэд тайвширч энэ хэсэгт ихэр буужээ. Харин 2018 оноос хойш хөрсний ус нэмэгдсэнтэй холбоотой эндхийн оршин суугчид жил бүр усанд автаж байна. Энд байгаа айлууд ихэнх нь газрын зөвшөөрөлгүй байгаа бол зөвшөөрөлтэй айлууд эзэмших эрхийн гэрчилгээтэй юм байна. Энэ үйл гэхэд ганцхан энэ хороонд 20 гаруй өрх усанд автчихжээ. Судалгаа гаргаад энэ гинүүлэн шилжүүлэх байдлаар дөрвөн бүсэд нүүлэн шилжүүлэх байдлаар ингээд ажлын явц үе дараалтаар явах гэж байна. За, сонгийн хархан дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд 9 орон дээр 13 цаг дээр хөрсний ус энэ үйл одоо ихээр гарсан. За, өмнөдтэй холбоотойгоор одоо бас иргэдээс ч хүсэлт ирлээ. За, иргэд маань бол одоо яг өөр байршил руу шилжих нүүх одоо хүсэлгүй байна. Яагаад гэвэл эндээ бас олон жил амьдэрсэн нэгдүгээр. Хоёрдугаарт бол дэд хөтөстэйг ойрхон сургууль цэцэрлэг зам талбайтайг одоо бас ойр учраас одоо бол хол байршил руу нүүлгэн шилжихгүй гэсэн ийм хүсэлттэй байгаа. Шар ус халаа үүсдэг газруудад цэцэрлэгт хүрээлэн бий болгох мөн үерийн далан сувг шуудуу татаж энэ асуудлыг шийдэж болдог байна. Үерийн хамгаалтын барилгын боломжийн далан сувгийг хийснээр бол тухайн хэсэгт бол халаа ташин болоод энэ үерийн асуудал эрсдэл бол үүсэхгүй л гэж бол үзэж болно. Ягаад гэвэл энэ үерийн хамгаалтын барилгын боломж хийхдээ бол 1000 жилд нэг удаа 100 жилд нэг удаа хийх үерийн оршицын тооцоон дээр үндэслэж энэ гарч буй эрсдлээс урьдсан сэргийлсэн л энэ барилга байгууламж усны барилга байгууламж хийж байгаа гэсэн үг. Тэгэхээр ер нь бол цаашд бол ийм эрсдэлтэй нөхцөл байдал үүсэхгүй гэж үзэж байгаа бол. Өнгөрсөн жил нийслэлийн төсвөөс 780 сая төгрөгийг сувг шуудуу татах ажилд зарцуулжээ. Энэ нь хэсэгхэн газарт хүрэлцээтэй байдаг байна. Сувг шуудуу татах үерийн далан барих ажлын зардлыг улсын төсөвт суулгах хэрэгтэй байгааг холбогдох мэрэгжилтэн онцолж байлаа. Нийслэлд тодорхой энэ саналуудыг хөргүүлээд энэ байршлуудад ус зайлуулах шинж үзэний ажлыг төлөвлөх шаардлагатай байна. Дурсал шаар. Хүмүүс манд манай хүмүүс манд гэсэн бас булаа булаа боолгаа гэдэг зүйл нь яг ямар тодорхой хөргүүлж байгаа. Нийслэлийн төсөв болоод улсын төсөвт бол зөвхөн нийслэлийн төсвөр бол энэ ажлуудыг хийхэд бол бас хүндрэлтэй. Тэгвэл энийг бас анднаас жил бүр шар усны халааны асуудлаас үүдэн айлууд усан давцаар байна. Чингэлтэй дүүргийн 17-р хороонд халаа дош үүсэж байсан газрыг цэцэрлэгт хүрээлэн болгожээ. Мөн хит хитэн газарт үерийн далан байрж энэ асуудлыг шийдсэн байна. Гол нь зөвшөөрлгүй буусан айлууд ухамсартай байж газраа чөлөөлөх юм аа. Нөгөө талаас анхнаасаа голын айл сав сувг шуудуу дагаж буухгүй байх нь үерийн эрсдэлд орохгүй гэдгийг усны барилга байгууламжийн газрын ерөнхий инженер хэлж байлаа. Хүүхдүүдэлтэй